Бид одоо эх орон ард түмнийхээ итгэж найдсан хамгийн чухал газар ирээд байна. Хоёр удаа атакт орлоо. Бид Орос ах нартайгаа мөр зэрэгцэн тулалдаж самурайнуудыг ямар ч хайр өршөөлгүй хойд нас руу хүргэж өгч байна. Манай нутгийн хөлсөнд эд нар хоёр хөлөөрөө биш, нуруу гэдсээрээ хэвтэх тавилантай ирснээ ойлгож байгаа бололтой. Бид гүйцэд ойлгуулнаа. Над битгий зовоорой, харин бахархах хэрэгтэй. Хүүхэд хөгшдөө сайн асраарай. Жанц хаяг хуучнаараа 1939 он 6 дугаар сарын 21. Ямар эвтэйхэн захиа вэ хөө? Би наадах чинь хуулаад авъя. Яах гэж? Ганцхан Дулмаа гэдгийг солиод л. Надад бол ганцхан хүүхэд гэдг нь дараа л таарч байна. Үгүй, энийг хэн бичээв? Чинийх биш гэж юу? Мөн ч мөн л дөө. Би эхэлж байгаад орхичихсон юм. Намайг мөн сайн мэддэг юм аа. Хүүхэдтэй гэдгийг хүртэл мэдчихээн ш. Харин тийм ээ. Энэ үнийг надад өгч. Яах нь чи? Өвгөн чинь нэрээ тавиал өгөөч. Үгүй ээ, энд чинь Дулмаа гэж байна шүү дээ. Манай тэрүүний чинь Дуламсүрэн гэдгийн шүү дээ. Аа, за. Дулмаа гэхээр бүр чинхрийлсэн болдог хэрэг. Энийг мөн алийн хүн бичжээ. Энэ чинь манай комиссарын бичиг шиг л байх юм. Энэ нэрэнгүй л хүн.